хано. Энэ удаагийн влогт тавтай морил. За энэ удаагийн влогоор би өөрийнхөө зохион бүтээсэн хамгийн сүүлд гаргасан сингл эмгтээчүүдийн нууцлаг ертөнцийн номынхон тухай та бүхэндээ товчхон танилцуулъя гэж бодож байна. За энэ номыг бичих болсон шалтгаан нь юу вэ гэхлээр ганц би буюу сингл хүмүүст давуу болон сул талууд бол байдаг. За давуу талаа харин бид нэр ашиглаж чадах юм бол илүү их амжилтанд хүрэх, илүү их өрийг олох боломжтой юм а гэдэг харууллахыг бол зорьсон байгаа. За энэ нь юу вэ гэхлээр би өөрөө хэн байж хаагаар явж хэдэд найзлж нөхөрлөх юу сурахыг хүсэж байна, хаашаа аялахыг хүсэж байна, миний ирээдүйн 5-10 жилийн төлөвлөгөө юу вэ гэдэг дээр төвлөрч одоо сух тэр цаг хугацаа бол ганц бий байх цаг хугацаа гэж бол хардаг. Тийм болохоор ганц бий байна гэд гомлоо суулгуугаар өөрийгөө илүү таньж мэдээд өөртөө илүү цаг зав зарцуулаад өөрийгөө илүү хөгжүүлэхэд цаг хугацаагаа зарцуулаасаа гэж хүсдэг. За мэдээж бид нэр хизээ нэгэн цагта хүнтэй сууж хүүхэд гаргаад айл гэр эцэгтэй болох хүмүүс. За түүнийхээ дараа бид нэр гомлоо суулгуугаар ганц бий байсан цаг хугацаагаа би одоо ингэж өөртөө зарцуулж чадсан, ийм зүйлийг би төлөвлөж чадсан гэдгээрээ бахархаад ингэ гэрээ эзэгтэй болоод сууж байвал бас гоё шүү дээ. Тийм болохоор энэ ном дээр бол ганц бий байхдаа хийж болох одоо зарим зүйлс, за ганц бий байх хугацаагаа бид хэрхэн ашиглах боломжтой вэ гэдгийг зөвлөгөө нөгөөд бас багтсан байгаа. За энэ ном нь дан ганц эмэгтэй хүмүүст хэлтгүүгээр эрэгтэй хүмүүс бас унших боломжтой. За эмэгтэй хүн гэж ер нь ямар хүн байдгийм бэ? Ганц бие эмэгтэйчүүд ер нь ямар байдгийм бэ гэдгийг бас энэ номноос олж мэдэх боломжтой. Тэгээд энэ ном маань 16-аас дээш насны хүмүүст бол зориулагдсан байгаа. Тэгээд энэ хүн номоо уншихыг хүсэх юм бол та бүхэн маань интер номын салбар, ад сур, за их дэлгүүр, номын супермаркет, за бүк зон, за мөн манай одоо номын пэйж хуудсалах Make Today гэдэг пэйж хуудсаар та бүхэн бас захиалаад хөрвүүлж аваад унших одоо бүрэн боломжтой байгаа. Тэгээд өнөөдрийн дугаартаа би энэ хүн номоо онцоллоо. Тэгээд флаго үргэлжлүүлээд үзээрэй.
бүртгэл дууссан. Өнөөдөр хөл тэгээд хөвлий. Тэгээд хамгийн сүүлд сонголтаа гээд дууслаа.